За нийгэм хэлэхэд за юу би тэр блог зөвлөмрүүд гэдэг бичлэг хоёр бичлэг явагдсан шүү дээ. Тэгээд зүүнээс хойш ерөөхдөө 10 хоног мөрөг өнгөрсөн байна. За тэгээд би ерөөхдөө хийгээгүй шалтгаан нь бол би хийх гэхээр ерөөхдөө бол амар олон цаг ерөөхдөө бол 3 4 цаг ороод тахаар надад бол ажил цайлхийн гэрийн даалгавар гэдэг бас хичээл хичээл байгаа зөндөөгаа тийм болохоор ерөөхдөө бол би ерхийдээ өөр бичлэг хийх юм уу гэж бодсон. Тэгээд та нарын стандарт болон блог шиг хамтлагийг үргэлжлүүлэх үү, өсгөх үү, өөр тоглоом бодож болох уу гэдэг л байна.